байгаа барилаа. Манай улс 92 онд баталсан үндсэн хуульдаа бүр тодорхой заавал 19-ийн 1-д төрөөс хүний эрх эрхчлөлийг хангахуйц эдийн засаг нийгэм хууль зүйн болоод бусад баталгааг бүрдүүлэх за хүний эрх чөлөөг зөрчигтэй тэмцэх хөндөгцөн эрхийг сэргээн эдлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэд бүр тунхаглал заасан байгаа л да. Тэгэхээр харамсалтай данч энэ нин чухал заалтаа хаа сайг бол зөрчигдөх болсон. Сүүлийн жилүүд бол бүрч дэндүү зөрчигдөж эцтэй хүний эрхийн төлөө нэг бүлэглэл одоо хүмүүсээ хамгаалсныхаа төлөө дуугарсан хүмүүс амь насаа алдах за түрүү хэлжээ нэр усанд нь халдах гэд маш ноцтой зөрчлүүд бол их гарах болсон л доо. Магадгүй тиймээс ч гэсэн нэгдсэн үндэсний байгууллагаас хүний эрхийг хамгаалдаг хүмүүсээ хамгаалах хуулиа Монгол Улсын парламент гарах шаардлагатай байна гэсэн зөвлөмж хүртэл өргөсөн байсан. Нийгмийн бодлогын байнгын хорон дээр энэ асуудлууд яригдсан л да. Тэгээ би нэг зүйлийг бүр нэн чухал хэлмээр байна л да. Бид үндсэн хуулиндаа ингээд маш онцгойлон чухалчлаад заагаад өгсөн. Хэрнээ өнөөдөр Монголын төрд хүний эрхийг хамгаалах нэгдсэн бодлого байхгүй байгаад байна. Үнэхээр дутагдаад байна. Би одоо энд өнөөдөр бүр сая дурсан бодож байна л да. Одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хөрөнгө санхүүжилт буруу зам руу яваад байна гэдгийг баримттай юутан гаргаж тавь цуврал нийтл бичиж энийхээ төлөө тэмцэж яваад ямар ч хамгаалтгүй байжгаад өнөөдөр сони сэтгүүлч болормоо маань насордсон амь насаа алдсан ба тэр эрс хамгаалагч залуу яаж тэмцчихээлээ дараа нь амь насанаа алдсан тохиолдол гарсан. Ажлын байранд дах хүчрхийл дарамт одоо янз бүрийн дарамтаас болоод хиндэж хандаж чадахгүй байжгаад нэг сайхан залуу хоёр хүүхдийн ээж бас амь насаа алдсан гэд яриад байвал зөндөө байна л да. Энэ өөрөө юу яриад байна гэхээр Монгол Улс хүний эрхийг хамгаалах энэ асуудал дээр үнэхээр онцгойлон анхаарах цаг болжээ гэдгийн жишээ яваад байгаа. Гэтэл энэ ингээл парламент дамжаал хилцэгдэхгүй ирээд байдаг. За энэ ч юм гшүүнийг байна. Тэгэхээр бол цаг нь болсон гэдэг дээр бол хүлэн зөвшөөрч байна. Хамгийн гол нь харин сайн хэлж байгаа цалингүй ажиллаж гих шиг ер нь энэ хүний эрхийг хамгаалагч дуугарч байгаа энэний төлөө ингээд бүр ажиллаа цагаа амьдралаа зориулаад дэмжиж байгаа хүмүүс магадгүй цалинтай хүртэл ажиллавал урамшуулалтаа ажиллавал эн чинь үр дүнд хүрнэ шүү дээ. Бусад улс оронтой адилхан. Тэгэхээр одоо миний төрөө хэлээд байгаа төр нэгдсэн бодлоготой болох суур энэ хуулийг гаргаснаар өн төсөрн тавигдах уугүй юу? Энийг хамгаалж чадах уу? Эсвэл бүр бүхэл бүтэн институц ер нь цаашдаа энэ дээр хүн хүч, хүний нөөц, санхүүжил бүх нэгдсэн бодлого хэрэгтэй гэдгийг энэ хуулиараа бид зааж өгөх ёстой юу? Энэ дээр бас нэг тодорхой хариулт авъя гэж бодож байна. Баярлалаа. Зоо зөвхөн шүү. Хууль санаачлагч. За, яг энэ хүний эрхийн төлөө ингээ бор зүрхээрээ явж байгаа хэдийг дэмжих ёстой. Тэн дээр нь одоо энэ төсвийн асуудал дээр нь өшөө бид бол одоо аль болох хэмнэх тал дээрээ л босруулаад энэ хүний эрхийн комиссийнхаа дэргэд авчирч хийж барьж байгаа нь бол аль болох энэ баат суурин дээрээ л юм хийчих гээд нөгөө хэмнэх сэтгэлгээгээрээ ажиллаж байгаа нүнэ. А их хурл дээр ажлын хэсэг маань ажиллах явцдаа энэ дээр хэрэв өшөө зоригтой алхмууд хийх ёстой гэвэл би бол сэтгэлээсээ дэмжинэ. А хүний эрхийг хамгаалж байгаа хүмүүс маань ч энэ дээр бол баярлах баха гэж бодож байна. Тэгэд энэ хүний эрхийг хамгаалах юм дээр сая нэг айгүй чухал юм. Үнэхээр энэ өөрө хамгаална гэдэг институц нь ингээд хамгаалагдах юм уу гэдэг асууж байна. Их соно. Яруус хүний эрх хамгаалагдсан байгаа шүү дээ Монгол шүү дээ. Тунхаглалаар бол айгүй гоё. Бүх юм нь байж байгаа. Тэгээ бүгдээрээ адилхан хамгаалттай байгаа. Гэхдээ энэ сууж байгаа бүх хүн мэдж байгаа шүү дээ. Хүний эрх зөрчигдөд байгаа. За энгийн иргэдийн эрх бол тэр үл тоомсорлол хүнд суртлаар дамжуулж хичнээн их зөрчигдж байгааг би одоо нотолж ярих гэх тэрэггүй. А тэгэхээр ийм юу хамгаалал нь байгаад байгаа мөртлөө зөрчигдөд байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр нөгөө хамгаалагчд бол бүр энэс хүнд ажил нөгөө тэр зөрчигдж байгаа хүмүүсийг чи очоод өмөрөөд тэр эрх мэдэлтэй хүмүүстэй чин ажиллаад байх болохоор ердийн тэр хамгаалалтаас гадна тэр ажлаа хийх боломжийг олгож өгч нэмэлт тэр хамгаалтын шин институцыг 100% норм болгож бид нар гаргаж ирэхгүй бол адилхан бустай адилхан эрхтэй үед чи яагаад ажиллахгүй байгаа ингээд 3 сая хүнээ шахаад байх ойлголт байхгүй байгаа даа. Тийм учраас энэ хамгаалал өөрөө бий болж байгаа тэр хамгааллыг бий болгож одоо энэ хуулийн заасан заалтуудаас чинь бас төрийн эрх мэдэлтнүүд хаашаач зайлж чадахгүй шүү дээ. Үүрэг болгоод хийгээд өгсөн байж байгаа.
одоо хүмүүс хаянгагийн болорч болов. За баярлалаа. Манай улс ажил нийгэм байгуулад 30 жил болж байна. Тэгэхэд одоо Монгол улсад хүний эрх зөрчигдөж байгаа талаар сая гүшүүд ярьжээ. Хүний эрх зөрчигдөх гэдэг энэ хүний эрхийг энэ төлөө цогтой тэмцэгч одоо хүмүүсийн хамгаалалт тохой хууль гараагүй дөнгөж одоо орж иж байна. Ороод ч орж гарч ийн гэсэн үг л дээ. Ер нь хүний эрхийн төлөө бол ажилдаг тэмцдэг хүмүүс бол хувийн эрхээ хойсон тавьсан цаанаасаа шудраг тийм хүмүүжил гэнтэй юм хүмүүс байдаг л да. Нийгмийн манлайлагч бид бүхэн мэдчихээ олон улсын хэмжээнд тэр сая цогтолтрын хэлдэг Мартин Лютер Кинг, Нилсон Мандела ахвалаас арьс өнгөний төлөө цогтоо тэмцэх тэр Клара Сеткин гэж эмэгтэйчдийн эрх ашигын төлөө бид 3 сарын 8-нд тэмцэнийг нөлөө тэмдэглэдэг. Энэ хүмүүс бол өөрсдийн үр одоо эрх ашиг амь насаа золиослон байж иж хүний эрхийн төлөө тэмцэж амжилт нүрсэн. Тийм хүмүүс ч Монголд байгаа гэдэгт би эргэлзэхгүй байгаа. Олон олон хүмүүс дуу хоолойгоо өргөж дуурдаг. Яг тийм хүний төлөө явдаг, ажилдаг хүмүүсийг эрхсүүн байдлыг хамгаалах юм хууль бол маш чухал. Хэдий гэхдээ хууль гарсан ч гэсэн яг энэ хүний эрхийн төлөө үндэсний комисс бол бас яг тийм шударга зан чанартай хүмүүжлтэй ийм хүмүүс байх нь бол юу юунаас чухал л да. Сая бол 5 гишүүн олон нийтийн хэлцүүлгээр сонгогдсон гэж би та бүхнийг бол тийм хүмүүс байгаа гэж бас итгэж байна. Олон хүмүүс итгэж бид ихлэ өгсөн. Ер нь тэгээ хүний эрхийн төлөө тэмцэнэ гэдэг бол маш өргөн амьдралын өргөн фронто нийгэм харьцааны өргөн салбарт нь ажилдаг хүмүүсийг одоо хөдөлмөрийн аюулгүй нөхцөлд амьдрах зовлогчлон хүмүүс нэг минут